Шинэ зурагтынхаа хуулгыг авах гэж байна. Оо. Айхтай нөө. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Ингээд хөрхөөс айгаад байгаа шүү дээ. Аа! Гоё юм бэ. Оо, ямар гоё юм бэ. Аа. Энэ хөл нь аваад ширж явдаг, энэ хөл нь ирдэггүй заяо. Бүр ёо, одоо бариад үзье та. Аа, зузаан юм байна те аймар. Зузаан юм байна шүү дээ. Nice. Энэ авахгүй байлгаж идэг гэж юу? Хамгаалаад. Энэ чи бүгд үүсгэх. Тэ би аймар тод болчлоо те. За, шинэ жилийн бэлэгтэй боллоо. Хайртай шүү, баярлалаа. За, бидний шинэ жилийн баярын ширээний би эднэрийг одоо бүгдийг бэлтлээ ээж та ганц гурил зурах гэж. Тавлсан тавлсан. Ээж бүгдийг бэлдээд Би одоо хийх гэж байна гэж. Би одоо хийх гэж байна. Би чинь гэр орноо нэг бэлтгэгчтэй л байж үзсэн. Өөр ерөөс бэлтгэгч байж үзээгүй. Аймаа. Манай охин Demon Hunters үзэж байна. Аав нь тэнд охиноо харж байгаа. Аав нь охиноо харж байгаа тий. Аав нь охиноо харж байгаа тий. Аав нь аймшиг харж байгаа тий охиноо. Хөө, тэр хараач тий миний охин ингэ шинэ жилийнхээ юмыг өмссөн, ийм гоё палааж өмсөөд ийм гоё цэцэгтэй амьс өмссөн хар. Харуул миний охин амьсан. Жоохон томцсон амьсан. Одоо энэ малгай ингэж зөч тий. Тэгээд шинэ жилдээ бэлдсэн тий миний охин ганцаараа бэлдсэн тий. Хувцас мувцаа өөрөө өмссөн тий миний охин. Энд Demon Hunters гарч байна. 우리는 얼마나 많은 것을 잃고 살아가는지. Одоо бид хоёр чинь бичлэгээ. Яхан баярлалаа. Би мэднэ штэ. Эхлээд энийгээ тавиал дээрэс нь майонезоо тавиал жоохон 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 хийгээл. Тэгэл хамгийн сүүлд тахианы махан дээрээ жоохон давс хийгээд перц хийгээл тэгэл утга шүү дээ. дээ. Одоо нэг харчих. Дундаа давс перцээ хийн штэ. Зааш нь утга. За тэгье. Одоо нэг харч. Тэгье. Тэ. Би нэг ингээд Та над руу явуулцаа тэ. За. Би нэг ингээд амраач. Yeah. Хоёр ширхэн гол. Гялс юм аа ээж нэрээ. 내일이면 아주 멀리 간다고. Энэ манай охины өрөө, ээж өрөө. Энэ манай гэрийн хөргөгчийн өрөө. Энэ манай гэрийн нойл. Би энэ хараа хүчтэй. <gasps> Миний гар ямар аймар болчихсон юм бэ ээж. Oh my God. Аа. Угаасан штэ хөө. Яана, миний гар ямар аймар болчихсон юм бэ. Энэ гэрт би ингэж гараа хөхөртөл ажиллаж байна. Яг үнэндээ штэ би ээжтэй саунд ороод том бассейнд байсан хгүй саунд. Тэрэн дотор сэлж байгаад тэр нэг чулуу байсан харахгүй тэрийг нэдэрсэн гараараа. Тэгсэн чинь ийм аймар болчихсон. Тэр чулуу юм билээ. Оо, 내일이면. За, калькын цаас энэ үстэ. Энээс өргөн байх уу? Яг яг наадхан дээр л хийжээ. Би яг ч сайн болоо. Нөгөө нэг манай хоолны материалууд дандаа жижигхэн жижигхэн байгаа. Аа, энэ хараа. Бидний орой уух шампанс ингээд хөлс нь гарчихсан. Аа. Энэ солонгос гоё яагаад ингээд энэ гаднаас оруулж иж байгаа шампанс хүртэл алдаа солонгос заавартай чих шиг. Гоо шиг. Нугсан хүмүүс. Ээж бичлэгээ өгч байгаа ч охин үзээ тий. За. 내일이면 Би энэ улаан мэнгэ аваад үлдчихлээ арай их юм шиг байна. Тийм. Тэгээ дараа нь хоёлаа гулуул дахиад. Маргааш өглөө сэрэхдээ ээж дахин улаан баяжаагаар ямар нэгэн салат хийсэн байх болно. Тийм шүү дээ. Facebook дээр байгаа лөө. Баярын ширээний бэлтгэл ажил явагдаж байна. Та минь хаана байна? Аа, би юу хүүхдийн бэлэг бэлдээд явж байна. Өө, тийм үү, ямар хүүхдийн бэлэг? Охин бид хоёрын 3, зулагчийн 4, ажлын 18. 20 юм байна штэ. Таны дүү, таны дүүгийн охин. За, болно болно. Тэгээ бэлгээ мөнгө Ирж аваарай гэж. Бэлгээ ирж авал болно болно гэж. Ирж аваарай. Одоо тэгээ бэлэг шидсэн мөнгө авахад дуусаад байна. Оо, за. Ахын дон гаргахаар болно. Энэ дөрвөн хүүхдийн бэлгийг бичвэл нэг нүүр амаа будаа ус бэлгийн ажиллаад нэг иш юм уу? Аа. За, энэ За, та ээж бичээгүй юм биш үү? Юуг? Энэ салатаа. Энэ хараа. Би бичсэн биз дээ. Та нар энийг хараа. Манай салат. Одоо энийгээ чимэглэнэ манайх. Орой чимэглээд үүн дээрээ тавина. Манай сарыг Аа. юу сар байгаа биз дээ. А Монгол сар байна гинэ. За. Одоо өглөө болж байгаа харуултаа харагдаж байна тийм. Харагдаж байна. Харагдахгүй дээ. Та нарыг харъя даа. Та нар сайн уу? Миний влог сайн уу гэж хэлээрэй. Сайн уу? Гинэ. Ээ, миний сайхан дүү. Өө, зулагч. За, зулагч яах вэ? Өөр хүн харъя. Доошо жоохон эмо байна. За. Эмо өөр байна. За. Долгож нөгөө нэг бүртээ айдсан. Бүр бүр. Ажил дээр байгаа. Ажил дээр, ажил дээр. За. Өөргөө бичигсэн чинь дээгүүрээ шалдан байлаа. Одоо би нөгөө нэг та нарт харуулсан гайхалтай салат идэх гэж байна. За, он гарлаа штэ. Хөөй, чи он гараа нэг настай. Миний охин. А манай гэрээ шинэ жилийн за уран бүтээлийн ээж хоёрын хийсэн торт биш, торт хийсэн. Салат. Тэр юугаар цэцэг хийх юм. Яаж одоо тэр үеийг чахдаг юм байхгүй шүү. Наадах шиг болно шүү. Болох юм, за ээж тэгвэл хийх нэ тэгээд. Цэцэл нэг нэгээр тавьчих. Тэгээ энэ дээр нэгээд ингээд болоо. Тийм ээ. Ахисан юм шиг байна. Ахисан байна. Нөгөө талд. Тийм болж байгаа тийм. Ээж нөгөө талд дарж байгаа. Оо, хичнээн тэр. Аа. Чи маа гэсэн янз ахисан. За, юу хийсэн юм бэ? Намайг цаг онцоо орно. Амар хийж байгаа. За, энийг ингэ. Оо, энэ Энэ там талыг нь яачих. Ингээд. Үнэхээр арай барахгүй хаа. Шүү. Талх нь цэцэг юм уу? Яг энэ дээр таарна гэж бодоод юм. Үшээж байна. Үгүй, ингээд их хүн итгэхээр ингээд жоохон ингээд. Дэлүү шиг. Үгүй, дэлүү шиг үрчих юм шиг. Үгүй, нэг тэгэл булангийн зүгээр тэгээд үүцээр арай. Оо. Мархан Үрчлээ хөө. Одоо энэ Зүгээр л. За. Намайг харуул. За. Илүү ирсэн үү? Ирсэн. За. Тэгээ нэг нэгээр ингээд аа. За, ингэж байгаад миний бодлоор тэгвэл тэнцсэн юм байна. Одоо энэ кетчуп бол юм. Кетчуп билүү? Үгүй, майонез. А, майонез. Энэ чинь ийм хасар охин шүү дээ. Цэцэг тэгээд зүгээр ганцхан тусаач. Аа. Дээш нь холоос аа. Энэ чи яг болж сайн шахах юм гэдэг байхгүй юу? За. Хөөрхөн л шүү дээ. Болно шүү дээ, тийм. Яг юм бэ, за чи зүгээр лээ. За, энэс самсаад үз. Ийм майонезтэй юм уу? Эндээс самс. Жоохон майонез амсуурсан. Яг аймар их хийгээгүй. Дахиад юм асахтай байсан юм зүгээр. Мм. Гоё юм бэ би. Майонез амссан юм. Оо. Гоё юмсан байна. Эхлээ ээж төх ээж. Аймар аймар. Гоё юм. Гоё гоё. За за. Энийг аваад тийш гоё. Гэхдээ дахиад холбоотой. Одоо юу гоё? Одоо бид тэр гэс эсрээд цаах юм тий. Японы салаад Тийм. Чи нэт камераар юу ч даа. Үгүй ч үгүй. Хав гараад байгаа. Би угаасаа хадaltaй. My nigga. За одоо Японы салууд юм байна. Энэ аймар үеиг юм шиг байна. Харин үеиг байгаа. Аймар үеиг юм шиг. Өө, хоёрын оронд жоох юм үлдсэн би л идэхээс. Аймар үеиг байгаа. Юм байна. Одоо Японы салуудыг хараад байна. Минийх байв зүгээр ингэж салаасан. За энэ цэвэрлээ. За Аймар хүр манж болчихлоо. Би өөрөө цэвэрлээ. Одоо юу яа? Одоо надад чинь халбаар Салбар тэн дээр ба. За дээр. Аа би нөө баялаа ингэ. Нэг юм уу? Одоо орой унтна гэж саналдаггүй шүү. Би шаа унтчихлаа ингэ. Эмээг энэ бол. Эмээгийн энэ л зөв юм байна да. Жижигхэн уусар хийлээ өнөөдөр. Та хоёр хийж байна манай. Сайхан байна. Би хэзээ хууч идэх болох юм бэ гэх миний. Ваа. Одоо би ээжийнхээ момор идчихнэ ингэ. Гайх цараад. Йоо. Сайруулж өгдөг байна. Энэ яах юм бэ? Тэргийг аваад ирэх юм. За тий. За түвэ тий. Нөгөө дүү нь юу ч болж байгааг мэдсэн юм аа. Үнс пү пү хийчих ингээ пү пү хийчих. Ээш нэмсэн. Аа тий. Оо за за. За. Оо тий өөрөө өсөлээ. Яа. Ээж нь явахгүй, ээж нь явахгүй. Өө тэр энэ хог могийг маань бараг хараа шүүгээд байгаа юм хайшээ. Хогоо цэвэрлээд байгаа юм. Харин тий. Уучлаарай анин сая памперсын сольж байгаад ингэсэн хараа. Ёо тэр. За уучлаарай за. Би ерөөсөө холдмоор байгаа. Өө тэр өө толгон дээр үнсүүлээд ямар мундаг юм бэ. Харин өө хөөрхөн минь. Уйлах гээд бүр нүр хам нь улайцсан нөгөөдг нь. Нөгөөх нь баярлалаа. Өө тэр яа. За. Одоо тэгэхгүй, одоо тэгэхгүй. Болно уу? Йой. Чамайг том болохоор энэ бичлэгийг чи үзүүлнэ. Чи ийм хүүхдээсэн гэж. Мөргөөл идэх хүүхдээсэн гэж. Үнсүүлтэл Оо нөгөөх нь аавдаа ирэхлээр бүр. А манай ширээ ийм болсон байна. Энэ ээж бид хоёрын нөгөө хийсэн үрлээт. Үрлээтэн билүү? Саладан билүү маань. Тэгээ шинэ ондоо сайхан наадаарай гэдэг байгаа шүү дээ. За ингээд одоо энд юмыг яаж мэдэх вэ бас тий. Жоохон Ингээл ингээл жижигхэн хөөрхөн. Их юм хийчихвэл айгаа барахгүй тий. Гай миний хамгийн идэхийг хүссэн зүйл энэ. Юм закусок. Миний идэх юм. Эбагийнх энэ. Уул нь бууз хийсэн тий араа. Тэгсэн чи Эба тэрийг идмээр байна гээд. Би хуушуул. Эба хуушуур идмээр байна гээд. Маргааш нь би маргааш хамгийн гарынхаа тэгээд Төмөсний очмол. Энэ хоёр бид хоёр манайхан юм зурж тавьсан. Яна тэр хог юм зурж тавьсан. Тэгээ ингээд гал тогоонд аваад ирсэн байна. Зургтаа чирээд. Аа. Хүсэж л авлаа. Үнэ. За. Он гарлаа, он гарлаа. Солонгос он гарлаа, он гарлаа. Манайх. Чи За ээж, он таны үг хэлээрэй. Юу эрэгтэй юм бэлдэг шүү дээ. Үгүй ээж хэлээд эба хэлээ тэгээ гурвуулаа. Чем бодох үү? Үгүй чи хаяр хүүхэд зочиж штэ. Хаяр. За ээж ээж ээж. За шинэ оны мэнд хүргье. 25 оноос. За. Босъё та гоё. Тэгээд л Оо камераас гараа явчлаа та хоёр. За яах вэ? За шинэ оны мэнд. Байж л та. Ээж ерөөл үгийг сонсоод л та. За шинэ оны мэнд ээ. 25 онд 26 он. Оо тэг. 26 онд эд баялаг ариун юу гэсэн 900 өнгөрсөн биелэх болтугай. За харь чи хэлээч. хэлээч. За ингээд 25 он. Наа чи нэг нүүрлэн буудах гэдэг юм шиг юм юу юм. 26 бүр сайхан байна. За. Яг юу юм. Үу. Энэ оргилуун дар шиг алив аль ахиухан хийгээд өг. За боллоо. Айгуу бол Хэмжээтэй гэж байна. Ээж бид хоёр чинь тасарч шүү. Аа. Хоёрын хэмжээ яг тэр 6 сар. За баярлалаа. За хувьд хэмжээ. Аагүй. За. За төлөөлч нь шүү дээ. За төлөөч шүү дээ. За шинэ оны мэнд хүргэе. Та нартай ч гэсэн шинэ оны баярын мэнд хүргэе. Илүү их үзээрэй лайк. Аа. Илүү их үзээрэй 26 онд илүү их хамт байцгаая. Баярлалаа. Баяртай. Тэр илүү гоё юм хийнэ. Бид хоёр илүү гоё юм хийнэ. Cheers. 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 Оо за Монголд маань 26 он боллоо. За баярлалаа.